Монгол улсын шашин төрийн нэрт зүтгэлтэн Улястан сайд чуулган даргасан Ялав хутагт Баашлуугийн Жамсранживын ээдрэт амьдралаас сэдвэлсэн Ялав хутагт түүхэн дуулалт жүжиг. Жаргалан хийгээд жаргалангийн шалтгаан төгөлдөр болтугай, хамаг амьтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаан ангижрах болтугай, хамаг амьтан зовлонгүй амгалангаас үл хагацах болтугай, хамаг амьтан тачаа хурлах хоёроос хагацаж тэгс сэтгэлээр орших болтугай. Ядчил ялчин жаахан ч гэсэн хөнгөрч юуны магад. Яад гинэ. Су. Уруугч гинэ. Монгол төрийн зарлагтай үүрэг маань хугацаагүй ал байсан юм гэж үү? Энэ хадаг Эрдэнийн соён бот энэ хадаг. Нийслэл Улаанбаатар хотноо 2025 дугаар оны 3 дугаар сарын 16-нд Жанжин клубт 16 19 цагуудаас тус тус тоглогдсон. Эрхэм хүндэт үзэгч та бүхнийг өргөнөөр хүрэлцэн ирэхийг урьж байна. Ялав хутагт түүхэн уулалт жүжиг. Сайхан жүжиг найруулан тавьсан энэ Төдөвтэй сумын соёлын төвийн хамт олон болон авиа жүжигчин Батолдоо энэ хамт олонд энэ хотод тоглоодуудынхаа түүхийг сурталчилж, амьдралыг сурталчилж, олон таниулж, дэлхийд таниулж яваад нь маш их баярлалаа. Энэ уран бүтээл маш сайхан болсон байна. Энэ үнийг Монгол орон даяар тавьж тоглож явна гэдэг чинь одоо бас энэ завхан нутгийн нэрийг, хотод тоглоодуудынхаа нэрийг, өвөг дээдсийнхаа хүчин зүтгэл хөдөлмөр авьяасыг үнэлж та бүхэн маш их баярлалаа. Таатай байна. Маш сайхан сэтгэл хангалуун энэ жүжигийг үзлээ. Баярлалаа та бүхэн. За, Улаастай сайд асан дэлгэн утгатай маань амьдрал уран бүтээл түүхэн замлыг төллүүлсэн Төдөвтэй сумын соёлын төвийн хамт олон болон энэ хүү жүжигийг бүтээхэд хамтран зүтгэсэн Монгол Улсын гавьяат жүжигчин Батболд гавьяат мөн энэ жүжигийг найруулсан, зохиолыг бичсэн, хөгжмийн зохиолч, найруулагч, зохиолч, оролцсон тоглосон бүх жүжигчид баг хамт олонд нь өндөр амжилтыг хүсэн өрөөе. Сэтгэл маш хөдлөлөө. Энэ дэлгэн утгатын талаар бид бүхэн бас хараахан сайн ойлголтгүй явсан. Энэ хүү жүжигийг үзээд энэ хүний ажил амьдралын талаар илүү их зүйлийг таньж мэдэж авлаа. Тэгээд сум орон нутагт маань самт маргад сумд маань зорин ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Та бүхнийхээ цаашдын уран бүтээл өндөр өндөр амжилтыг хүсэн өрөөё. За, ингээд Төдөвтэй сумынхаа нийт одоо соёлын төвийн уран бүтээлчд мөн одоо энэ хүү жүжигт одоо оролцсон тоглосон бүх одоо жүжигчдээ маш их талархаж баярлж байна. Сэтгэл одоо маш их өндөр байна. Үнэхээр одоо эртний одоо тэр үед яг түүхэн үед одоо болж байсан үйл явдал тэр бүгдийг харуулсан үнэхээр сайхан жүжиг боллоо. Тэгээ сэтгэл одоо маш их өндөр байна. Ингээд та бүхэндээ бас цааш яжих амьдралд уран бүтээлийн өндөр амжилтыг хүсэн өрөөе. Урлагийн зам нь одоо алтан шар зам нь өлзийтэй байгээ гэж хүсээрээ. Төсний санаачлагаар аймгийн сударгын ивэлдээр одоо энэ сайхан түүхэн ялуу утгатын маань ойг зориулж энэ ой дээрээ сайхан дэлээ утгатын маань түүхэн одоо дуул жүжигийг манай Зохон Мондол сумд одоо тавилаа. За сэтгэл зүрх сайхан хөдөлж байна. Энэ соён гэгэрүүд энэ түүх дурсгалтай холбоотой түүхийн одоо он жилүүдийн эдрээтэй, драматай энэ одоо амьдралыг одоо харуулсан сайхан хийжээ. Ингээд та бүхэндээ болон энэ урлагийн одоо аппаратад орж ажилласан бүх хүмүүстэй ирээдүйд нь амьдралд нь сайн сайхныг хүсье. Урлагийн одоо үргэлж сайхан алтан шар зам нь өөдрөг дэвжин байх болтугай гэж нийт зах мандалчуудынхаа нэрийн өмнөөс одоо хүсье.